За, сайн байцгаана уу бүгдэнд нь өглөөний мэнд. Нэг үе бодоход дулаараад айгүй гоё болчихжээ те. За, би хаашаа явж гин вэ гэхлээр Улаанбаатар зочид буудал руу. Яагаад вэ гэхлээр 393-ын Pro League-ийн зураг авалт явж байна. Маргааш 3-3-ын Pro League эхэлнэ. Тэгээд би нөгөө өмнө нь 3-3-ын тэмцээнд оролцох гээд 17 8-тай байх үедээ бэлтгэл их хийж байсан болохоос яг тэмцээнд бол орж байгаагүй. Тэгээд гадаа нэрчлээ. Тэгээд Pro League-т одоо энэ жил анх удаа орох чинь. Тэгээд над руу би болохоор Mongolians-ын 3-3-ын багт нь тоглох байгаа. Өөр баг надтай холбогдоогүй. Тийм болохоор тэгээд холбогдсон баг руу нь орж тоглоё гэж шийдсэн. Тэгээд тиймэрхүү байна да. Зүгээр байж байхаар яг 3-3 тоглоод бас гоё бэлтгэл хийгээд явъя гэж бодсон учраас. Тийм байна да. Тэгээд орцгооё доо. Тэгээд маргааш тоглолтууд маань эхэлнэ. Шинэ үс маань нэг иймэрхүү. Жага эвгүй л гэхдээ яах болно да. За, өдрийн мэнд. За, өнөөдөр хагас өдөр Pro League-ийн эхний тоглолт Stop 1-ийн эхний тоглолтонд оролцохоор ирээд байна. Тэгээд энэ MCS-ийн амгаланд бүр энэ MCS-ийн нараа агуулах үйлдвэр дээр нэх юм уу? Зааланд нь болно гэсэн. Тэгээд ирж байна. Энэ айгуу сүртэй мундаг том байгууламж байдгийн байна. Орж морохдоо хүртэл нэг юм хил галиар орж гарч байгаа юм шиг заавал тэгдэг юм байна. За, тэгээд орцгооё. Одоо 2:30-аас манайх эхний тоглолтоо Аранга Evolution гэдэг багтай тоглоно. Заал байдаг юм байна. Чинь халаалтаа хийгээд тэнцэнэ тоглоно. Одоо болохоор Miners, Ундраг Knights хоёр баг тоглож байна. Yeah, үсээ янзлаад байна шүү дээ. Юу яримаар вэ? За, сайн байна уу? Тэгээ Пүүжин vlog-т Nice буюу албан тоглогч төгөлттэй хамт оролцож байна. Сайн байна уу? За, сайн байна уу? Наа чи эхний дугаарт оролцсон. Би орчихсон юм аа. Би бүр од болоо яах вэ? Зэ. Таны энэ vlog-т ороод од болох уу? Чи од учраас, чи энэ vlog-т орох учраас манд нь тэр нь зол. Ойлгож байна. What? Bro, what are you talking about, man? Хотын харуул. Rookie of the Year. Мик нараа да. Дээд лигийн Rookie of the Year Хутаг байна. За, маа өөр танилцуул. За, энэ Микэнд би бол яг Пүүжигийн Микэнд харъя гэж боддог байсан. Ийм юм. А, энүүгээр нэг татаад юм байна. Тэ? Тэгээд амжилт Пүүжигийн vlog үзээрэй. За, бид бүхэн одоо ингээд ESP Азрах багийн гол тоглогч болох Билгэнэтэйгээ уулзаад байна. Комментээр байна. А, vlog юм уу? Тийм, vlog. Hi vlog. Яг ичээд байгаа юм бэ? Яг ичээд байгаа юм байна. Одоо ичихгүй. Би жоохон камерын өмнө жоохон сандраад идэв юм аа. Камерын өмнө жинхэнэ гарч ирч чаддаггүй тий. Каттай явж гинэ. А, кат юу? тий кат. А, тэгвэл нөгөө нэг саяны яриаг зохин мохин ярьж болох юм. Болно. Окей. Амьдрал ирээ нанда. Амьдрал ер нь гайгүй дээ. Тэгээд гоё урсгалаараа явж л байна да. Болгон бүтээн. Тийм, болгон бүтээн. Тэгээ бүтэхгүй байсан ч. Баярлалаа. Тий. Залуу хүн байна. Тий. Бас найзтайгаа нэг баг боллоо. Бас тий. Тий. Мундаг влогчин залуутай нэг баг боллоо. Тий, бас л бид хоёрыг хурцлаарай. За. За одоо чи өргөжүүлээд байна нааш. Тийм шүү дээ. Аа. Тийм шүү дээ. Өө шинэ чиний зургийн оронд нь шал өөр хүн. Юу байгаа? Яг танд одоо яах юу ярих вэ? Та ярь л даа. Зүгээр ингээд ярьж байгаа. Ярь л даа гоё. Влогч ингээд ярьж байхдаа гоё юм гэсэн шүү дээ. Юу ярих вэ? Энэ нэрээ өөрөө пүүжигийнх нь өөрийнх нь утас шүү дээ. Нэр влог юу шээ? Наа чи нэр влог хийж байна. Аймар халуун дахин ингэхгүй ч гэсэн. За. Дараа зай гаргасан Бат-Эрдэнэ суулж байгаа юм байна. Бат-Эрдэнэ шидэлтүүдээ алдсаар байгаа, бүрэв дээр шарна. Довтолгооны зам бариг аваад нэмсэн. За хоёр багийн алдаа 5 дээр тэнцсэн. Хар өрөн багаас нь алдаа 5 болсноос хойш алдааны асуудал дээр бас их хянамгай хандж байна. Пүрэвд орж шидэлтээ алдсан, бөмбөг талбайд за үлдсэн. Билгүүн пүрэвд орж сул шидсэн, энэ удаа шидэлт нь амжилттай болж байна. За, эхний тоглолтоо тоглолоо. Энэ үс мэс юу ч болцсон. Архангай Evolutions гэдэг багийг бүгдээ тоглоод. Арай хийж л хожигдлоо ёо. Хож биш ээ. Арай хийж л хожлоо. Бараг хожигдох чинь. Одоо хоёр дахь тоглолт нэг цагийн дараа тоглоно. За, тэгээд дараагийн тоглолтоор уулзцаая. За, шууд бөмбөгийг аваад шилдгийг болсон. Хоёр дахь удаагаа чингүүнд хаалгуулж байна. За, бүрүүд орж бол алтан гэрлийг хурдаар илүүрхэд гараад ирсэн. Бүрүүд орж шидэл доноштой. Бөмбөгийг татаад үлдээчлээ. Бүрүүд орж шидэл айж байгаа дунсаа. Яг хоёр дахь тоглолтонд Brothers ах нартай хожигдчихлоо. Тэгээд зооноосоо хоёроор гарцсан уу? Хоёроор гарчихлаа. Зооноосоо хоёроор гарчихлаа. Маргааш Завхан сайн скор гээд багтай тоглоно. Өөрөө завхных. Нугалааны тоглолт, шилдэг 8 тоглолт. Йоо, энэ дандаа жоохон дулаараад ирсэн чи баахан гоё гоё хувцастай хип хоп залуучууд. Аймар байна даа. Макс гэрийг харуултаа тэр хойно. Малгай зохион. Okay, people, tomorrow morning, 10 a.m. The next morning. За, өглөөний мэнд манайхаан сайхан амарцгаасан. Өө. Одоо зооноос хоёроор гарсан. Тэгээд одоо очиод Завхан сайн скор багтай 8-ын нугалааны тоглолт хийнэ. Одоо гарах гэж байна. Гэрээсээ гарахаас өмнө жижигхэн скин кэр хийхгүй болбол хавар болчихсон учраас бас аймар салхи шуурга ихтэй. Тэгээ орой өчигдөр орой орж ирээд нүр мүрээ цэвэрлэж аймар хорс шүрж ил. Би ерөөсөө ер нь энэ талаасаа ингэж нэг бичихгүй байхыг хичээдэг байхгүй. Яг нь энэ талаасаа миний өнцөг энэ талаасаа гэдэг байхгүй. Ингээ харангуут би нөгөө энэ чинь ийм том сорвитой байхгүй юу? Багадаа нөгөө нэг төлжижсэн 2 3 настай байхдаа ч лөө би ч өөрөө тэгээд ухаан ороогүй байсан болохоор. Тэгээ нэг жоохон энэ талаасаа ингээ харахлаар нэг юм эвгүй харагддаг. Тэгээ надад би өөрөө аягүй тэгэж бодоод байдаг болохоос хүмүүс нэг их анзаардаггүй юм билээ бас. Тийм байна. Би тэгээд нүсээ хүмүүс ингээл харчаал пүү юу болгоцсон юм бэ? Пүү па гэл. Манай найзууд найзууд тэгэх юм болов уу гэсэн чи ерөөсөө нэг нь ч тоохгүй байхыг бодоход аягүй байгаад байгаа юм болов уу гэж бодоод байгаа шүү дээ. Баярлалаа. AJ 393 Pro League 9 тоглолтын тэмцээний энэ өдрийн хаслагчны тоглолтыг бий болсон байна. Pistol League тэмцээний аварга баг Энийг завхан сайн скор болон мах хорон Монголиас тоглолт тоглолтыг бэлэн болсон байна. Алан Наши цагаан. Багийн 3 дахь оноо толгой руу. Mongolia. Бүрд өрс будагт талбар дайраад орцсон. Довтолгоо оновчтой 2 онооны тэргүүн. Завсарлагын хугацаа дуслаа үзэгчид ээ. Пүрэвдорж за сая Амарцаягийн Бэлгүүн шууд доошоо гүйцсэн бол дамжуултаас будагтаал байгаа суу оноо авах байсан. Маш өндөр өвтэй найдвартай болж чадж байсан олон ч удаа суу шидсэн дээ. Пүрэвдорж хоёроос шидэлт оновчтой Дөлгөөн мөрөнгийн гарыг дагуулan шидсэн. Давхар бас тохой заларсан байгаа харагдаж шүү. Торгуулийн өөр шидэлтийг гүйцэтгэнэ. Баянцагаан биесээ Пүрэвдорж суган цөмөрсөн тал руу зөрөөд гараад ирсэн довтолгоо оновчтой алдсан. 2 онооны тэргүүл BCH Knights багийн талд байгаа. Пүрэвдорж алгамын зайнаас 2 онооны шидэлт оновчтой. 3 сарын Баянги Хархорын Mongolia. За, тэмцээн маань дууслаа. Тэгээд өнөөдөр тоглож явсаар байгаад финалдаад тэгээд Knights цэгэнт хожигдчихлоо. Яс влог хийж штэ би. Үзээрэй заяа. Тэгээд тий. Тэгээд хоёрдугаар байранд орчлоо. Тэгээ нэг Солонгос түрүүлвэл Солонгос руу 5 сарын 9 10-нд челленж ирэх байсан. Тэгээд даанч 10 21 17 орчим нөө тоглоод биш хожигдоод тэгээд эрхээ алдчихлаа. За, тэгэхдээ яах вэ яах вэ те. Дараагийнхтаа л гоё хүчтэй орж ирье да. Эмэгтэй хүмүүс үзгэл байлгүй дээ. Хараа. За, тиймэрхүү байна. Зүгээр ч тайхаа. Зүгээр шээ. Хоолой бүр хэцүү байна. Ахын бүр хоолой ингэтлээ л тоглолоо. Гэтэ ах вэ. Одоо хааштай хожигдсон юм те унасан бүх шалтаг мандахгүй гэж. Тэгээд миний хувьд анхны Pro League 3-3 яг юм тэмцээн маань байлаа. Тэгээд бодсоныг бодоход яг дажгүй л оролцлоо гэж бодож чинь. Тэгээд Pro League Stop 1-дээ бидэнтэй надтай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Баяртай. Дараагийн дугаараар уулзцгаая. Баяртай..